Сайн бацгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээр бид хавтгай дэх вектор сэдвийг үзэх болно. Векторыг бид амьдрал практик дээр тухайн бид үйлчилж байгаа хүчнүүдийг дүрслэхдээ мөн шилжилтийг дүрслэхдээ ашигладаг. Тэгвэл бүгдээрээ 9-р ангидаа үзсэн мэдлэгээ сэргээд санъя. Бат гэрээсээ гараад зүүн хойд зүг 100 м алхаад найзгийн дээ очисон гэв. Тэгвэл Батын явсан энэ шилжилтийг бид эхлэлийн цэг болон төгсөлийн цэгийг холбосон чиглэлтэй хичмээр дүрсэлж болох бөгөөд үүнийг бид вектор гэж үтсэн байгаа. Векторыг тэмдэглэхдээ эхлэлийн цэг болон төгсөлийн цэгийг нь ашиглаад А, Б, С, Д, Е, Ф гэх мэтчлэнгээр тэмдэглэж болдог. А, С, В, Л Латин цагаан толгойн жижиг үсгийг нь ашиглаад тэмдэглэж болно. Векторын урт гэдэг нь тухайн векторыг тодорхойлж буй хэрчмийн уртыг векторын урт гэж нэрлэдэг. Векторын уртыг олохдоо тухайн векторын координатуудыг ашиглаад бид Пифагорын теорем бичиж олдог тийм ээ. Харин нэгж вектор гэдэг нь нэг нэгжийн урттай дурын векторыг нэгж вектор гэж нэрлэдэг. Тэг вектор гэдэг нь эхлэлийн цэг болон төгсөлийн цэг нь давхцсан векторыг бид нар тэг вектор гэнэ. Өөрөөр хэлбэл тухайн векторын урт нь тэгтэй тэнцүү байгаа тохиолдолд тэг вектор болдог байх нь вэ? Харин векторын маань урт нь нэгтэй тэнцүү байвал нэгж вектор болно. За бидэнд А вектор болон Б векторууд өгөгдсөн байна. За бид нар векторуудыг хөдөлгөж үзье. За А вектор маань 1, 3 гэдэг координаттай вектор байна. За тэгвэл би Б векторыг авъя. 3, 1 гэдэг координаттай. Тэгвэл А вектор болон Б вектор нь тэнцүү урттай. За тэгвэл би Б векторыг хөдөлгөе. За энэ тохиолдолд А, Б гэдэг хоёр вектор маань ижил чиглэлтэй юм байна. Бас тэнцүү урттай юм байна. Ижил чиглэлтэй мөртлөө тэнцүү урттай векторыг бид нар тэнцүү векторууд гэж үзсэн. Харин эсрэг чиглэлтэй мөртлөө тэнцүү урттай векторуудыг эсрэг векторууд гэж үзсэн байгаа. Тэгвэл бүгдээрээ жишээ бодлого авч үзье. Зурагт ABCD параллелограмм өгөө. Дараа хос векторууд ямар хамааралтай болохыг тогтоогоорой гэж. За BCAD, ABCD гэдэг векторууд өгөгдсөн байна. За эдгээр векторууд нь тэнцүү векторууд уу, эсрэг векторууд уу? За BC вектор, AD векторыг би тэнцүү векторуудаа гэж бодож байна. За зөв байна гэж. За бүгдээрээ яагаад энэ хоёр вектор маань тэнцүү вектор вэ гэдэг бүгдээрээ шалгая. За үүний тулд би BC векторыг параллелар зөөе. За ингэнгүүт AD вектортой давхцаж байна. Өөрөөр хэлэх юм бол ижилхэн чиглэлтэй байна, бас давхцаж байна гэдэг нь тэнцүү урттай байна. Ижил чиглэлтэй мөртлөө тэнцүү урттай байвал үүнийг бид тэнцүү векторууд гэж нэрлэдэг. За дараагийн жишээ. ABCD гэдэг хоёр векторыг би тэнцүү векторууд гэж үзье. За буруу байна дахин оролдоно гэж. За яагаад буруу вэ гэдэг бүгдээрээ харъя. За үүний тулд би CD векторыг зөөе. CD векторыг зөөгөөд энд эргүүлээ 50 гут давхцаж байна тийм ээ. 180 градусаар эргүүлэн гут давхцаж байна. Давхцаж байгаа учраас тэнцүү урттай юм байна. Би 180 градусаар эргүүлсэн учраас энэ эсрэг чиглэлтэй байсан. Эсрэг чиглэлтэй мөртлөө тэнцүү урттай байвал уг хоёр векторыг эсрэг векторууд гэж нэрлэдэг. За зөв байна гэж тийм ээ. За гих мэдчлэнгээр дараагийн хоёр даалгаврыг та нар өөрсдөө гүцэтгээрэй.